Escucha, Horror. Та ямар асуудлаар явж байгаа лээ? Та санаа зовтолгүй. Хоёулаа ярьсан болгон эндээ л үлдэнэ. Тэгэхээр та надтай аль болох илэн далангүй ярих хэрэгтэй. За. Юу л да? Би нэг байж болохгүй алдаа хийчихэд. Тэгээд энэ тухайга хинэгтэй ярихгүй бол бүр сэтгэл бөглөөд яаж их ухраач болдггүй. Та надад туслаач. Мэдээж тэгэлгүй яах вэ? Би танд чадхаараа туслах болно. Тэгэхээр ерөнхийдөө сэтгэл зүйч үндсэн 3 арга барьлаа. Хоёулаа тэрнээс эхлэе. Тэр нь танд ярихд илүү амар байх бах. Шүн унтаж чадчихна уу? Хоногт хэдэн цаг унтчих вэ? Ярдөөс хар дар зүудлээд унтж чадахгүй байгаа. Зөв зөв. Ерөнхийдөө депрессэнд орсон хүн болох юм нойр гудалтай тулгардаг л та. Тэгэхээр энэ зөвхөн танд тулгараад байгаа тийм хүнд асуудал биш. Би танд туслахын тулд эхлээд та надаа туслах хэрэгтэй. Тэгэхээр та бүр илэн далангуу яриад өгөөч. Би лагерасаа гэрлүүгээ буцаж явсан юм л да. Замд ямар ч мөч юм байхгүйсэн болохоор би жаахан давхиад. Өгөн би нэг 70-80-аас хэтрээгүй байх шиг л байсан. Тэгээд гүр өгсөд явж итл. Үгүй тэр үед амар их бороо орж ирсэн байхгүй юу? Гэв гинтгэн л хаанаас ч юм хүн гарч ирээд би юм угн машина тоорнц гიშгсэн боловч яаж Тэгэхээр та зам тээврийн ослыг гаргасан гэсэн үг үү? Үгүй надад цагтаа эмнэлгийг дуудах боломж байсан ч би чадаагүй. Би хийх гэж би төсөөлөөгүй. Тэгэхээр та хэргийн газраас цухтаасан гэсэн үг үү? Цогцгийн гүр дээрээс шидчихсэн. За. Ороо. Сайн байна уу? Та ямар асуудлаар явж байгаа вэ? Та санаа зовлтгүй. Та надад бүх юмаа ярьж болно. Та битэр ярээндээс хаашаач харахгүй. Танаас нэг хэдэн асуулт асууя. Та ер нь шүн унтж чадахгүй. Би нойр гудалд орсон. Гэтэл аз жаргалтай нойр гудал. Та анхнаар бүтдгүү гэдэгт итгэдэг үү? Би итгэдэг үү л дээ. Минийх бүтсэн, минийх бүтсэн. 17 наснда очсон анхнаар би эхнэрээ болгож авсан. Бид хоёр олон жил хамт амьдэрсэн. Тэвтэр хүүхдтэй олж тах. Бид хоёр ч гэж дээ. Би. Хэдэн сарын өмнө эхнэр маань нөгөө өдөр намайг хаяад гэсэн. Би бодохдоо их хүн болох хүслээ биелүүлэх гээд надаас явж ял гэж ойлгосон. Харин 2 сарын өмнө цай танаар цогцсон нь бас Харин гинт хэрэгт нь олдог. Харамсалтай байна. Би өдөр нь ажиллаа гэж шүн хэргийг өөрөө мөрдөж эхэлсэн. Тэгээд алуурчин болсон уу? Болсон.
Олсон ч хичдэй. Бид хоёр огтлцсан. Төний хүзүүгийн хоёр гараараа боож амьсгал хураах мөчтөнд нүд рүү ширдэг. Надад үнэхээр сайхан байсан. Өшөө хорсол эрүүл ухааныг давх үед тийм их таашаал мэдрүүлдэг гэж би огт мэдээгүй. Тайвширтай. Хүчээ яах ч үгүй. Чи угаасаа надад тусалж чадахгүй. Учир нь би ч гэсэн сэтгэл зүйч байсан.